Дүр сонголтуудын хувьд хэм бол дандаа залуу уран бүтээлч бөгөөд манай Монголын кино урлагийн жүжигчдийн дунд үетэй хамтарч ажилласан байгаа. Яагаад залуу үеийг сонгож байгаа вэ гэхээр бид бүхэн өөр характер, өөр өнгө төрх гаргахыг хичээсэн учраас тэгж харагдаж байгаа. Жүжигчдийн ансамблын хувьд бол яг сонголтын хувьд бол маш сэтгэл дүүрэн байгаа. Та бүхэн таалагдмэгдэлтэй байна. Шинэ дүр төрхүүд бас нилээд байна. Бидний соёл урлагийн сургуулийг төгсгөд ахч нар маань Монголын кино урлагийг бас ингээд үдэ зэрэгт нь хүргээд авч авчихсан, биднийг үлгэдэд авч ирсэн. Яг тэрнтэй адилхан бид нар бас дөнгөж сургуулаа төгсчөө дүүнрийгээ бас үлгэдэж аваад нөөрэл уран сайхныхаа киноны шинэ дөрүүд дээр аваад бас ингээд та бүхэн ч гэсэн сонирн байх болов уу гэж гэсэн үүднээс бас хариуцлагынхаа үүднээс кинондоо тоглуулсан байгаа. Анк 4-9 22 дубль 36 дубльний дундаас шинэ залуу жүжигч юм бол Жогийн хувьд бол одоо ингээд найруулагч Бүрнээ ах маань одоо намайг сонгоод бас өө Entertainment-тэй ах нартаа ингээд намайг сонгож энэ дүр дээр сонгон шалгаруулж намайг тоглуулсанд бол үнэхээр их баярлаа гэж хэлмээр байна. Сайн юм хэлсэн үү? Шинэ дөө. Тэгээд тэр мундаг хүмүүсээс сорох зүйл айгүй их байсан. Тэгээд одоо энэ камерны цаана одоо камерны наан харагддгүй жүжигчдээс босоод баг хамт олон ямар амар хурдтай гайхалтай ажилт юм бэ? Бидний одоо ингээд цаана ажлыг амжуулж байгаа хүмүүсээр бол үнэхээр бахархсан. Үнэхээр мундаг байд юм байна. Яасаа? Зүйлийг мэрэгжлийн байх гэж хичээдэг. Тэгээд энэ удаад ч гэсэн мөн бас мэрэгжлийн жүжигчдийг авч тоглууллаа. Хамтраарж ажиллаж бидний саналыг хүлээж авсан Ахмад уран бүтээлчд болон агш нартаа бүгдэнд нь маш их баярлалаа. Энэ залуучууд ирэхээр би нэг баян хүн тоглочод өгчөд байгаа. Хоёр дахь уран бүтээл дээр бас л нэгэн хөрөнгөч шинэлэг. Тэгээд мөнгөний амт үнэрийг мэдж өөрөө хөлсөө туслуулж хүн ажиллуулж үдсэн ийм хүний хувьд бас энэ талаас нь харж ажиллаад тэгвэл мөнгөтэй хүний чинь хүнс тгийж хараад байдаг шүү дээ. Хаанаас баяжсан, яанаас баяжсан гэдэг утгаараа. Тэгээд энэ Монгол дутагдаад байгаа Монголоо гэсэн сэтгэлтэй ийм бизнесмэнүүдийн нэг төлөөллийг бас энэ кинонда шигтгэж гаргахыг хичээлээ. Таа мэдсэн. Харин энэ сайхан мэдээг ягаад охиныхаа амнаас сонсоог юм бол гэж гайхаж байна. OY Entertainment-ийн одоо уран бүтээлч залуучуудтайгаа хамтарч одоо хоёр дахь уран бүтээлд н оролцож байна. Эхэндээ би одоо Солонгоол кинод найруулагч Бүрнээтэйгээ хамтарч ажилласан бол энэ бол одоо Бүрнээ найруулагчтайгаа хамтарч ажиллаж байгаа хоёр дахь уран бүтээл маань болж байна. No rules. Ингэж хөт зовох тийм сайхан байт юм уу? Зохиолыг уншаад бол бас л сонирхол мэдрэмж төржил өсөн. Тэгээд тэр юугаар нь одоо ингэж тоглох гээ. Өмнөх тоглосон уран бүтээлүүдээс бас тий сүндлэн тоглохыг бол хичээсэн миний хувьд. Тэгээд үзэгч та бүхэн бас үзэх байх. Би шахах хүн надад хэстэ. Энэ юу мага яг тийг таацуулж байгаа бэ? Ер нь Бүрнээ маань бас ингэж намайг ер нь зурганд оруулахаар эхлээд шууд тийм жоох нэг юм хүн сценээр ер нь ингээд багийнхантайгаа сайн ингээд дундаа орж амжаагүй талцаж амжаагүй хат дандаа ингэж надыг ингээд юм хүн сценээр зураг ахуулж эхлүүлдэг нэг тийм ямар ч нотлох байх байхгүй. Тэгээд нэгтэл шалгаж үзээгүй. Жүжигчдийн хувьд бол одоо асар тийм юм ажиллагаатай тийм одоо амттай тийм ажиллагаа ихтэй тийм шанс шаардсан гэх юм уу тийм байсан баг гэж бодож байна. Дөрүүдийн хувьд бол сайн их чинь дүр дүүгийнхаа төлөө бүр юу ч хийхээс буцахгүй дүүгийнхаа төлөө үнэн мөнийг олохын төлөө ингэж тэмцэж зүтгэж байгаа тийм их чинь дүр байгаа. Эхний зургтаа өдрөө яваад очиход дурлан одоо ойдлын бүр цэх үйлдвэр ингэ барах босгоцсон байсан манай залуучууд тийм ер нь одоо зураглаач зураач гэдэг энэ бүх одоо киноны арт талын багийн ажиллагаа бол үнэхээр бүр маш сайн гүйцэтгэлтэй, маш сайн зохион байгуулалттай. Ер нь тийм мундаг ажилтга л да угаасаа манай өвөө Entertainment-ийн. За. Хичээгээр хэнтэн? Аа, дуу. Баярын хэмжээнд очицсан юм байна. Хүчиж хэвчих.
Манай жүжигчдийн хувьд бол дандаа яг юм нэг үеийн залуучууд байж байгаа. Тэгээ залуучуудтайгаа нэг үеийнхаа найзуудтайгаа ингэж уран бүтээл дээр ажиллах бол маш таатай байдаг. Нөөрүүлс киноныхаа гол дүр хүлэг гэдэг дүр дээр ажилласан байгаа. За энэ бол миний хувьд бол манай найруулагчийн, манай продакшны найруулагч Эрхэн Бөрний хувьд бол надад өгсөн маш том даалгавар байсан. Өөрийнхөө хийсэн жижигхэн алдаанаас болоод маш том юмд орооцолдоод тэр нь юу болж цаашаа өрөө тэрнийхээ тэрэндээ өөрөө ингэж буруугүй гэдгээ нотолж чадахгүй яг л энэ нийгэмд болж байгаа үнэн бодит нүур. А гэхдээ энэ хүнд юу байгаа вэ гэх юм бол маш их төвчээр байгаа. Маш их юм үлдсэнгүү тайван болондоо гэсэн итгэл найдвар байгаа. Хүсэл мөрөөдөл нь бол мэдээж маш том. Гэхдээ тэрнийхээ төлөө зүгээр л Сөм сөмөр алхаж уршилж яваа ийм нэгэн зүгээр энгийн нэгэн залуугийн дүр. No rules. Тай мэт. Хэлчихгүй яасан. Тан. Тан. Би тарих. Ухалтууд минь. Би байх ёстой газар чи байлгалаа хөө. Нөөрөө сурал заахны кинон дээр хангаа гэдэг мөрдөгчийн цагдаагийн дүрийг дүр дээр ажилласан. Тэгээд мэдээж энэ Эрдэс хот гэдэг цохомлох хотын цагдаа бас ямар байх вэ? Дараа. Бид ингэж ажиллаад хэрэг байна уу? Тэгээ юу болчиход байгаа юм? Яагаад урд чиний ажиллагааг зогсоож байгаа юм бэ? Хиний өрөөнд орж ирсэн. Яагаад том том дуугараад байгаа? Уу дараа та бодлоо. Шудрагаас тогтоосой. Шудрагаас тогтно гэдэг итгэл байгаа шүү гэдэг тэр одоо зүйлийг л харуулсан л илэрхийлсэн л дүр л дээ. No rules. Би Эрдэс хотын өлдөгч хангаа. Цэрэн гэдэг залууг хариулт өгсөн. Тэгээд эн цэрэн гэдэг дүрэнд өөрөө л миний байж байгаагаас шалгуур миний одоо өмнө нь тоглож байснаас шалгуур тэр машин дотор нэг хүүхэнтэй олцчихэ. Ямар шиг хүмүүс ийм ихтэйс ялгаатай гэх юм уу? Тэгэд энэ дүр маа надад маш их таалагдж байгаа. Энийг хэрэгснээр ямар муухай тэр амьдралаа өгн таран хийж зовлон тарчлаал тэр сэтгэл санааны хувьд ч гэсэн ямар муухай хэцүү байдалд орж байгаа юм бэ гэдгийг л энэ дүр харуулахыг хичээсэн шүү. Окинондор бол тусах найруулагчийн альбомд мөн бас ган төгс гэдэг нэг гол дүрийн бас дүрд бас тоглосон байгаа. No rules. Хөвшөө эргүүд зузаараад л баг. Үнхий гэрэлтүүлэгч мөн ханхуу гэдэг хоёрдугаар дүрийн жүжигчнээр ажиллалаа. Одоо бид бүгд яг заньснаар эерэг тал буюу сайн талын дүр хин цавшааныг ашиглаад энэ боломжийг олгосон найзуудаа өвөө энтертайнментийн найзуудаа маш их баярлалаа. Нийгэмд толгомжж байгаа энэ хууль дүрэнгүй байгаа байдлын золиос болсон дүр гэж би бол хувьтад үгэндэг. Золийн дүр энэ дээр энэ кинон дээр гарч байгаа хамгийн өрөвдмөр дүр. Миний одоо анхны тогсон олон гэт кино болох Ялгуун гэдэг энэ билетч бүсгэн дүрээр ингээд та бүхэндээ өөрийгөө төлөвлөх гэж байгаадаа бас баяртай байна. Манай нөөрүүлс төсөл нь 2020 оны 8 сараас эхлээд 2021 оны 8 сар хүртэл яг бүтэн 1 жилийн хугацаанд үргэлжиллээ. За энэхүү төсөлд маань мэдээж 180 хүнийг ажилууллаа. Орж гарсан, оролцсон тоглосон жүжигчд гэвэл 350-аас 400 гээд хүний бүрэлдэхүүнтэй хүмүүс оролцсон тоглож орж гарлаа. Кино маань бол үнэхээр сайхан кино болсон байгаа гэдэгт би бол итгэж байна. Одоо үзэгчдэд болон залуучуудад маш их таалагдах баха. Тэгээд киногоо тоглон сууж, таалан соёрхоорой. Та бүхэн таалагдсан гэдэгт итгэж байна.